Төгсгсөн. Энэ үед Скуртополос Монгол Улсын их сургуулийн төгсөгч бөмбөг таслагдсан Уорн урагшаа довтлогоонд ороод ирсэн. 5 зэндийн дээр Урагшаага Уоррен сулгарсан. Дэвен Уорн Уорны одоо бөмбөг таслалт болоо тавьж байгаа. Уорн холын зай шидэлт амжилт гэсэн үг. За. Нэг үлэх зүйл нь чөлөө шидэлтийг тааруугаамаа Дэвен Уорн нислэгийн цаг. Зүгээр Уорн дээр давхар хамгаалт ирүүл яах вэ? Дараагийн сонголт хин бэ гэдэг асуулт байна. Уорн тэгнэ. Гарч ирсэн байна. Бөмбөг таслагдсан Дэвен Уорн. Ислам Накиг амжилттай болгосноор. Дэвен Уорн самбардаа тавцсан энэ удаа харин Өчигдөл асуудлыг шийдэх юм шиг санагдаад байна да. Бөмбөг таслагдсан. Дэвен Уорн хэн нөгөө да. TBA буюу Хятадын хамгийн том лигийн тэмцээн. Хятадын дээд лигт тоглож исэн залуудаа доошо дамжуултыг өгсөн сугар Отлон загиргаа даваа авчлаа. Урагшаа ордон довхоо Дэвен Уорн гараад ирсэн. Загирган дээрээс. Давсан довтооны цаг дуусч байгаа. Судалж явсан хамгаалт сайн болцсон. Юу гэж урагшаа явахын зогсоосон ч. Зугаад Уорн төгсөн. Уорн зүүндээ засаад холын зай шидэлт нь амжилттай болсон. Бие хүч нуруугаар илүүрхэн залаад өгсөн Уорн. Гоё иргэсэндээ довтлогон оновчтой болсон. Тэрний эсрэг Уорн баруун дайраад орсон дамжуулт гоё боллоо. Уорн дээр маргадын хамгаалт. Маш ихгүй яваад исэн. Энэ тоглолтоор бас буцаад нөгөө өөртөө тэтгэлээ авч байгаа чухал тоглолт. Аз хоёр. За дамжуултан дээр нь залтан дээр Уорн бөмбөгийг салгацсан. Урагшаа Болохгүй байх магадлал өндөр. Уорн тэр зөрөмг нэг довтлох бол байлаа да. Уорн дундаас шидэлт амжилттай болсон. Сайн мэдээ биш шүү. Уорн самбардаад явуулсан амархан байна. Алдаануудыг бас гаргаж байгаа харагдаад байна. Уорн бөмбөг эзэмшил гой төгсгөл бүүж гой. За Завхан Бродерсоос Баштор журд гарч ирээд тоглоогоо алдсан зөрөөд Уорны гоё дамжуултаар тоглолтог ч гэсэн маш биерхүү өндөр тоглогчуд. За тэгээд Тэ. Нам насэлт дээр л бөмбөг цаграх. Хийхгүй яваад орсон нөгөө талаас тэ. оноо илүү байх нь аль аль багт бол их л чухал байгаа да. Ялангуяа нэг 2-оос 3 довтлооны зөрүү тэгэл Уорн залтан дундаас явуулсан Дэв. Заслаа ирсэн Сүхбат бөмбөгтэйг үнэхээр удцсан. Бөмбөг таслагдсан Дэвен Уорны Евростеп. Уорн доор сугар очиж татгуулсан. Темптэй болоод бужигнаад эхэлж байна да. Дэвен Уорн саруулын өөдөө шийдсэн дуудын цааш шидэл. Джонс гэдэг юм уу Росс мэтийн бөмбөг таслагдчихлаа. Дээрээс нь явсан. За биш шүү дээ тийм ээ. Гэтэ тэргүй 3 мянга гарахны хугацаа үлдсэн байдаг. Хэцүү байдлаас орсон. Тоглолтог ч гэсэн маш биерхүү өндөр тоглогчуд. За тэгээд тэргүүл сэлэлцэн байдал бол бүр одоо тоогоо алдсан байх шүү. Дээш дараалал дээр дороо орцол. Дэвен Уорн холын зай шидэлт амжилттай болсон. Сурдын хэмнэлттэй тоглолтыг төлөвлөж байна. Гавион Уорн алхаад орсон. За алхамтай удахгүй. За Толберт хин хоёр Ахмад хоёр болон өнгөрсөн жилийн плей-офф хоорондоо мөн ч олон тулсан. байгаа юм байна. Уорн Урооны шидэлт нь орсон. Дамжуул суурачил тасалсан урагшааны тоглож гарсан байгаа нь Дэвен Уорн юм байна. Дэвен Уорн сарган дээрээс товтлоод. Батэр хамгаалж байна. Нэг эсрэг нэг тоглоод явсан да. Аа маш том алхамтыг хийсэн довтлогон оновчтой. Рос руу чиглэсэн дамжуулт Дэвен Уорн бөмбөгийг тасалсан урагшаа ахаад ганцаараа гарч ирсэн оноо авчээ. Хурдан довтлоо Дэвен Уорн ороод ирсэн байгаа. Ямар гоё алхамт вэ? байгаа мөхтөр бөмбөгтэй. Буцаага Уорн дээр бөмбөг өссөн. Тэгж яваад шууд гараас гаргаж байгаа юм байна. Шидэл. Явсагаа дөрөв бөмбөгийг авсан. Хоёрын голоор нам заал дээр их гоё ороод ирсэн. Бодтой албаг Дэвен Уорн яа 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 үнэхээр хамгаалт гэж довтооны скул унж байгаа да. Дэвен Уорн баруун яваад орсон. Нэг дохиод алдаа салгасан. Дэвен Уорн маргад хүн дээр хамгаалтыг хийж байгаа. Гоё дамжуултыг атгуулсан. Жордан Долбертсэн инх амглан араас орж ирээ бөмбөгийг салгасан Уорны дамжуултаар сугар очир довтоогоо. Байх хэрэгтэй дээ. Яа гоё харгалах юм аа. Шидэлт нь оновчтой. За насан жаргал бөмбөгөө алдсан Дэвен Уорн урдан довтоонд орж ирсэн. Яаж За нэгээрээ төгсөн. Алтан цагийн базан Энэ тоглогчийн хувьд хоёр ч удаа хил эйгүү довтлогооныг гүйцэтгэлээ. За амглан таслаад авсан шүү. Дэвен Уорн яа довтлоо амжилттай. Ерөөсөө битгий сагсан бөмбөгийг М банк аренад өдөр бүр л үзэж байна. Яа ингээд суугаад Болчихдог шүү дээ. Warren эргээд дундын зай шидэлт амжилттай. Минутаас хойш метр гарч ирсэн. Тамирчин баруун даваад орсон. Энэ алхамтууд бол үнэхээр гоё. Яг энэ нөгөө spot up shooter буюу яг нэг байрандаа зогсож идэг найдвартай тэндээс шиддэг. Цагаад өгөх гэсэн орондоо ойлголцсонгүй нэгээрээ яад өгсөн чинь ордонд олборт. Төгсгөл амжилттай. Бөмбөгөө таслуулсан. Урагшаа хийсэн дамжуулалт нь эзэндээ ирсэн. Warren зүүн довтлогоо оновчтой олсон. Дээрсэн боломж үүссэн. Warren довтлогоо оновчтой нэмэлт нэг шидэлтийг Базаргүр за доошо дамжуулсан. Warren аваад 2-0. Хамаас таарна да. Warren сул ороо довтлогоо амжилттай болгосон. Warren хоёр хамгаалагчийг татаад доор дамжуул сувар очир хүлээцтэй байсан. Тавч чадсан шууд хурдан довтлогоо шилжсэн slam dunk энэ удаа. Warren цаана Эрдэнэ цогтод энэ тоглолтод ингэж шидэх зай ерөөсөө гараагүй байсан. Эсрэг бүр шолтуулаад 10-аас дээш болох боломжтой гоё дамжуултыг өгсөн Ганбаатрын 2 оноо. Өгсөн Эрдэнэ цогт зөрөөд орсон. Задлсан Warren сувсуул 3 онооны довтлогоо амжилттай болсон. Хайртай алдаж байна бөмбөлөө төвсөл төгөлдөр самраас аваад урагшаа довтлогоог иглүүлсэн. Devin Warren нийлрэг аргалаад гитсэн сугар учраатах тоолбор замраас урд Devin Warren ганцаараа гараад ирсэн төгсгөл. Тулыг маш гоё гаргасан гэхдээ бөмбөдөө баг зэрэг түүртсэн дээ. Салж чадсан Эрдэнэ цогт 3 онооны шидэлт нь амжилттай. За доор тоолборт суларцсан загран дээрээс төгсгөчлээ. Warren за Пелийн гарыг давуулаад тоглолцлоо. Шалдаад өгсөн гоё дамжуулалт байсан. Devin Warren сул хоёр оноо авч байна. За хамгаалагч ардаа үлдээх нөгөө өгсөн довтлогоог нь тооцсон нэмэлт нэг Хоёр дахь аль бисны дээлэр тоололд орсон. За Warren зүүндээ коридор үүсгээд довтлогоог алдчих өөрөө хоёр дахь боломжоор имжлээ. Warren Warren доошоо гоё дамжуулалт. Гоё амжилтгүй. Warren хурдан довтлогоонд. За энэ бол нэг Warren нүрэн шугам дагаад орсон довтлогоо амжилттай. Эрдэнэ цогт. За Warren завчин дээр шидэлт рүү гарсан. Олон зай шидэлт амжилттай. Орж ирээд нэмж хурж илэн. Үнэхээр урт залуу юм аа. Дахиад яваад орсон Warren-ы довтлогоо. Хоёр төвийн тоглогчид ер нь алдааны асуудалд ороод Wesley Оцлоо аваа доор сугар очир нуруугаар өөрийгөө суллаад гүйцсэн байна. үедэр аваад байна. Warren задлсан инх амгалан аваад шууж идсэн инх амгалангийн Ward дамжуулалт Devin Warren дээр ирсэн. Warren Засар багийн хамгаалтыг буцаас өмнө амж дайрч ороод 2 оноогоо авлаа. Таслагдсан Базаргүр урагшаа Warren руу атгуулсан. Warren нэг эсрэг нэг довтлох боломжтой төгсгөл нь амжилттай болжээ. Төсвөрийн эсрэг Алхам тийгээд явсан довтлогоо оновчтой болсон. Энэ залуугийн урд чад. Devin Warren-ы хоолой шидэлт оновчтой олсон. Ингээд Devin Warren Warren-ы хүнд байдлаар За сугараа нэмэлт дээр орж ирээг болж ер нь алдчихгүй бөмбөг байлаа шүү. Норвол Пелийн гард заслаанаа авсан. Warren Токи эсрэг маш гай хүлээцтэй довтлоо. Нэг шидэлтийг цагаарх тунгааж чадсан. Warren контакттай довтлох амжилттай. Таах юм бол би бол шилээлээ шүүл гэсэн тохиог ээж дараалал өглөө дөө тоолбор дундаас Jordan Толбертоос таслан авсан. Солгой төгсгөл баруун талаараа яваад хувийн Warren Mackenzie Murray эсрэг хөнгөн байна. Солгой төгсгөл баг алдаа салгах чадвар нь машсан тий. Завчин дээр суларсан Warren алсын зай шидэлт амжилттай. Энэ удирдлага хийсэж Knights баг эцэгтэй тоглож байна. Warren за дахиад алхамтаа удаашруулсан. Jordan Tolbert-д за энд өстө маш хүчтэй дамжуулалт болсон байдал бол бүр одоо тоогоо алдсан баг шүү. Ээж дараалал дээр доор оролцож Амжилтгүй. Warren хурдан довтлогоонд. За энэ бол Warren наашаа дамжуултыг өгсөн дөлгөөн мөрөн дундын шидэл. ээлжилсэн 3 Warren Warren доошоо Гоё гоё дамжуулалт. дамжуулалт. Гоё Эргээд Warren Warren-ы дамжуулалтаар сугар очир Гоё дамжуулалт. Гойч төгсгөл болсон. Амжилтыг алдсан. Тий. Сугар очир доор болохгүй байх магадлал өндөр. Warren За Толберт хин хоёр Ахмад хоёр болон 9 жилийн плей-офф хоорондоо мөн ч олон Зохин Бродерс гүйцэтгээд байгаа. Devin Warren зүгж ор. За өөрөө ч довтлогоогоо дуусгач болохгүй тамирчин энэ удаад дундын шидэлт нөө. Гурван эсрэг нь хурдан довтлогоонд Warren ахаад өөрөө яваад орсон. Даалгасан дөө Devin Warren Базар гүр дээрсэн дамжуулалт дундын зай шидэлт амжилттай. Болж байгаа гэсэн дамжуулалтаа алдчихлаа. Warren холын шидэл зайрал дунсан. Авсан Warren өөрөө явж ороо дамжуулт гоё болсон. Сугар очир. За лавгцент Warren дээр хамгаалтыг хийж байгаа алд цаан Warren өөрөө бие ашиглаад довтлогоо өөрөө төгсөх юм болов ийхийгүү Зугар өчрийн самбар хурдан довтлогоо Эрдэнэ цогт урд гараад ирсэн 2 оноо авлаа. Маш том орон зай байсан да. Хөөргөө довтлсон. Маршалтыг аргалаа гараад ирсэн. За өөр төр бөмбөрсөн хангалттай зай үүссэн. Devon Warren Чулсан таслагдлаа. Devon Warren ямар гоё алхаж ба. За их хэцүү байдалд орсон гол үлдээсэн Jordan Dolbert дундын зай Олуул байгаа шүү дээ. Warren 3 ононы шийдэлтэнд амжилттай болсон. цог савраас өмгийг аваад Майцын довтлогоо эхэлсэндээ Devon Warren төгсгөл амжилттай. За гурван ч хамгаалагчийн эсрэг яваад орсон. За баруунда алхаад явсан Devon. Яа яа. Талаар чигсэн дамжуулт харин таслагдсан урагшаа ордон толгоон Devon Warren орж ирсэн дараахан төгсгөлийг хийсэн. Дамжуулт Warren дээр ирсэн. Warren бөмбөгөө доор нуугаад ямар гоё эвлэх юм бэ? Нэг явахгүй шүү те. Дундын зэн довтлох нь амжилттай болсон. Тэгээ Warren Warren заслан авсан. За ахаад Довтлогоо Warren нэг эсрэг амархан явчин да Warren. Габатар доош өгсөн Warren аргагүй жижиг тоглож байлаа. Тэгээд Довтлогоны скот дуусч байгаа Devon Warren Euro step дундын зай шидэлт харуулж чадсангүй. Яг тоглолтын хувьд бол хөдөлгөөн сайн байгаагүй. Тэгээ эсрэгээр Долберт Devon Warren завчин дээрээс сувсуул холын зай шидэлт амжилттай. Дөрвөн байрлалын тамирчнаас одоо урд шүгэн тамирчид болчоод байгаа. Devon Warren шахаад явсан. Довтлогын амжилт. бөмбөгийг таслаад довтлогоон шилжиж байна. Залаад өгсөн Эрдэнэ цогт 3 ононы довтлогоо онортой болсон. Бизи Warren-ы оноо олоод багт нэгний хагас хэрэгтэй байгаа. Хөөргөө довтлсон довтлогоо амжилттай болсон. Довтлоо. Devin Warren өөрөө дайраад явсан. Алдаас алдсан. Гой бөмбөг эзэмшилт Warren хамгаалчаасаа зай гаргаад довтолсон. Довтлооны алдааг хүлээлээ. Devin Warren Warren өөрөө алхаад орсон довтлогоог тооцсон нэмэлт нэг. За хоёр тоглогч аслаа авсан да. Наан Devin Warren базар гүрийн цлаа найдвартай болсон. Гүүний Асуудал байхгүй дээ. Нүүн шумаар яваад Ганбаатар, Ганбаатар довтлогоо онортой болсон. Өндөр хамгаалагчийн бололт JT. Warren өгсөн Warren-ы довтлогоо онортой. Тэгээ хажуу Warren бөмбөгийг аваад довтлогоо шилжсэн. Дамион өөрөө довтсон довтлогоо онортой болсон. Довтлогоог эхлүүлнэ. Ганбаатарын сланыг авсан. Warren дахиад алдаа авсан довтлогоо нь орсон. Нэмэлт нэг. За Warren тэгээд хэдий олон довтлогоо алдсан ч гэсэн хэдий 10 оноонд хүрсэн байх шүү. Нөхөлдөөрөөсөө шидсэн. Warren-ы дундын шидэл. За их хоёрын эсрэг зүүндээ цаа дундын зай шидэлт нь амжилттай болсон. За доор өгцөн дөө. Энээс бол юм л дээ. Devon Warren доор базар гүрт дамжуултыг үлдээсэн. Алтан цагийн Ганбаатар доор Warren дуудсан да. Өгч чадсан. Devin Warren самар доороос хоёр оноогоо авлаа. Өөрөлдөлт нь хамгаалтыг хийж байгаа. Warren зүүн дайраад явсан. Warren-ы төгсгөл амжилттай. дээр за бөмбөг шилцээр Warren сувсул 3 оноо шидэлт нь амжилттай. Ойлмор эсрэг Warren. За зүүндээ яваад за энэ давталгаанууд дээр 9 Devon Warren за төгөлдрийн хамгаалах хоцорсонгүй байна. Нөхөд ирсэн гэхдээ дундын зай шидэлт нь эсрэг. Зүүндээ бие өгөөд орсон давталгаан амжилттай. Хөөргөөд өгсөн JT. Гой дамжуулалт. Гойч төгсгөл болсон. Jordan Tolbert Warren голоор зүсээд гүйсэн давталгаан амжилттай нэмэлт шидэлдэг. Хийж байгаа. Warren яваад орсон. Солгой төгсгөл амжилттай. Басар гүр. Warren. Devin Warren өөртөө зай гаргаад довтлсон. Хоёр оноогоо аслаа нэг авах юм байна. Devin Warren алдаа авах орлого. За шидэлт нь орсон. Дугшаа давтгаа эхэлсэн. За хүний илүүтэй байгаа инх хамгаалан маш том орон зай үүссэн 3 онооны шид заграгт унсан. За төгөлдөр дээр бөмбөг ирсэн. Devin Warren нүүрэн шугам дагаад явсан довтолгоо амжилт. Нөгөө талаас Эрдэнэ цогт зүүндээ дайраад их өндөр самбарцсан довтолгоогоо алдсан. Devin Warren хоёр дахь боломжоор нэмсэн. Яг ээлжиж авч байгаа үед л бөмбөгөө алдчихад байгаа. Devin Warren будлалтаар ороод хөнгөн гихч. Дайраад орсон ижээсүг тохиод аргасан. Саруул Эрдэнийн тоглолтод хоёр дахь удаага Warren дээр хаалт хийлээ. Warren ахаад эргээд дундын зай шидэлт нь амжилт. Шидэт Зенуда дайраад явсан зүүн довтлогоо онортой болсон. Жолтыг алдсан. Тий. Суугар очир доор Үгүй. Задарсан Ишибаши дундаас үсрээ шидсэн Ишибашигийн шилт амжилттай. Довтлооны хугацаа багассан. Warren сайн хамгаад болсон шүү. Залаад өгсөн хэцүү байдлаас шийдэл нь оновчтой. Devin Warren алхамтаа томруулсан. За энэ хөтөлбөрийг бол Индриагийн эсрэг Devin Warren алдаж явсан бөмбөгөө.